Ардын их хурлын тэргүүлэгчдийн 1975 оны 12 дугаар сарын 11-ний өдрийн 226 дугаар зарилгаар Булган аймгийн Эрдэнэт хороог 1976 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн улсын харьяалалтай Эрдэнэт хот болгох шийдвэр гарсан түүхтэй. Байгуулагдсан цагаас улс орны хөгжлийг түүчилж 20 дугаар зууны манлай бүтээн байгуулалт болсон Эрдэнэт хотын өдрийг жил бүрийн 12 дугаар сарын 11-нд ёслол төгөлдөр тэмдэглэж байхаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны 2017 оны 10 дугаар сарын 27-ны өдрийн 1-р тогтоолоор шийдвэрлэлээ. Дэлхийд данстай 100-д мөртөө Эрдэнэт хотын түүхэн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. 12 дугаар сарын 11 Эрдэнэт хотын өдөр. Үзэгчдээ та бүхэндээ Эрдэнэт хотын өдөр тусгай дугаар маань өргөжлөн хүрсээр байна. Тэгэхээр бид энэ баярт өдрийнхөө зочны ярилцлагын цагийг та бүхэндээ хүргэхэд бэлэн болсон байна. За миний хажууд Эрдэнэт хотын анхны хөдөлмөрийн баатар, анхдагч илгээлтийн эзэн Жаргалсайхан өргөдөрсөн байна. Сайн байна уу танд? Энэ баярын өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ ч гэсэн бас баярын мэнд хүргэе. Баярлалаа. За Жаргалсайхангийн хувьд бол Эрдэнэт хотынхоо анхны хөдөлмөрийн баатар гэдгээрээ за мөн Эрдэнэт хотынхоо анхны илгээлтийн эзэн гэдгээрээ анхдагч илгээлтийн эзэн гэдгээрээ бол Эрдэнэт даяараа мэднэ. Тэгэхээр би 1974 оноос бол Эрдэнэт хотод маань та ирсэн. 74 оноос энд ажил амьдралаа би эндээс холбосон гэж ярьж байлаа. Тэгэхээр 74 онд Эрдэнэт хот маань яг ямар байв? Өнөөгийн бидний харж байгаа Эрдэнэт хот өнгөтэй өдөр ирэх тусам сайхан дэвжиж ишүү дээ, тийм ээ. Бас өнөөдөр манай Эрдэнэтийн удирдлагууд маш сайхан иргэдийн хурлаас маш сайхан шийдвэр гаргаж Эрдэнэт маань өөрийн гэсэн өдөртөө өөрийнхөө яг их хурлын тэргүүлэгчдийн зарилгаар батлагдсан хот болсон тэр өдрийн өнөөдөр яг тэр өдрөөр нь бид нар тэр өдрөө Эрдэнэтийн өдөр гэж ингэж шийдвэр гарч өнөөдөр анхныхаа баярыг хийж тэгээд яг энэ цаг мөчид ч гэсэн манай Эрдэнэт маань одоо энэ 74 оноос энийг хүртэлгээд би энд байсан энд амьдарч ажиллаж байсан хүний хувьд харахад бол үнэхээр багталтай. Өнөөдөр манай Эрдэнэтийн залуучууд хэдхэн хоногийн өмнө бас гэрэлт боломжтой боллоо. Ер нь Эрдэнэтийг бол манай Монголын газар нутгийн залуучууд ирж бүтээн болсон. Энд бол бас зөвлөлтийн тухайн үеийн зөвлөлт хотод улсын мэрэгжилтнүүд барилгачид бас зөвлөлтийн барилгын зэрэг манай Монголын бас барилгын зэрэг 2 анги маш их хүчин зүтгэж маш богино хугацаанд энэ сайхан хотыг барьж байгуулсан. Ер нь бол миний хувьд бол би энэ нутагта төрж өссөн, нуулынхаа үрт хон хөрөг хариулж өссөн малчин айлыг өгөхөд тэгээд Эрдэнэтэд 74 оны 6 сард албан ёсоор Эрдэнэт хотод ирж байлаа. Тэгэхээр тэр үед бол манай Эрдэнэт банд өнгөж Эрдэнэт хот маань суурь тавигдаагүй, үйлдвэр маань суурь тавигдаагүй байсан. Эрдэнэт банд хамгийн том нь манай геологийн тосгон гэж бид нар ярьж чансан. Тэр геологийн маань тосгон 4-5 бараак байшинтай. Тэнд 2 Орос дэлгүүр Орос хаанд, 1 Орос дэлгүүр Орос хаанд тэгээд тухайн Оросын байгууллагуудын маань одоо офис конторууд нь байрладаг байлаа. Тэгээд тийм байх үед би 18 настай Эрдэнэтийн яг энэ хөрс чороон дээр хөл тавьж 7 сараас нь эхлээд Эрдэнэтийн бүтээн байгуулалтанд гар бие оролцож эхэлсэн. Тэгээд тэр үед бол барилгын мужааны гэдэг ажлыг хийж ялаа. Одоо энэ өгсөн бол модон барилгыг барьдаг. Тэр үед манай бригадын даргаар одоо амьд цэрүүн байгаа Батчрын дунгар гэж нэг сайхан буурал бий. Тэр хүн маань анхны ерөөсөө Монгол бригадын дарга ганцхан Монгол хүн байсан. Тэгээд тэр хүний бригадад
анхны Монгол баригадад орж ажилласандаа бахархаж одоо баярлаж явдаг. Ягаад гэвэл энэ том бүтээн байгуулалтанд ороход тэгээд Монгол даргатай баригадад орж ажиллаж байсандаа бол бас их сэтгэл өндөр байдаг. Нөгөөд нэг утгаараа бол энэ баригадад бас манай хөдөлмөрийн баатар Нямжив баатар маань бас надтай цуг хамт ажиллаж хоёулаа дараа нь уурхайд хамт ажиллаж өөрснийхөө мэрэгжлээр амжилт гаргасанд нэг улмаас хоёулаа хөдөлмөрийн баатар болсон ийм сайхан буянтай баригад байгаа. Тэгээд өөр нэг утга нь болохоор өнөөдөр би нээлтэнд ороод бас нэг баярлж өөрийгөө тухайн хамт олноороо энэ хамтдаар баярлж байгаа нэг зүйл бол одоо энэ Эрдэнэт хотмаа байгаа газар манд ямар ч байр юугүй байлаа шүү дээ. Тэгээд баярлж босон Эрдэнэт хотыг бүтээн барьна гэсэн зөвхөн тийм хаяг самбар байсан. Одоо нэг та нар телевиз юугаар сэтгүүл дээр нэг тийм юу байдгийн. Яг тийм хаягтай. Тэгээд тэр газар нэг бид нар одооны Орос 10 жилийн сургууль 16 дугаар сургууль гэдэг үү. Тэр сургуулийн яг суурийг манай баригадын Напалкны одоо цутгалтын нөгөөд хэвийн манай баригад хамгийн анхны шонг одоо тавьж тэр Напалкны цутгаж ялаа. Тэгээд тэр үеэс үндсэндээ Эрдэнэт яванд одоо суур тавигдсан гэж болно. Тэгээ манай баригадын хамт олонч бас хацтай яг тэр юугийн суурийг тавьсан тэр буянтай ч юм уу манай баригадад хоёр хөдөлмөрийн баатар гэж манай одоо дунгуйгаа маань бас алтан гацуудгаар шагнуулсан байгаа. Тэгэхээр Эрдэнэт хотын барилгын тухайд бол суур наах 1975 онд тавигдаж та тэнд тавигдчихжээ тийм ээ. Одоо энэ тосгонд төвтэй Эрдэнэт хороо гээд анхлаад бол 1974 оны тэр 7 дугаар сарын 30-ны одоо зарлиа тушаалаар Булган аймгийн Булган хотын энийг 7 дугаар хороо, тийм 7 дугаар хороо Эрдэнэт хороо гэдэг ингэж нэрлэлсэн байсан байна шүү дээ. Энэ дээр хизэнээс доо юм шиг болов. Тэр үед тэр 7 дугаар байгуулагдаад Булган аймгийн Эрдэнэт хороо гэж байгуулагдаад манай Эрдэнэтийн хороонд дараагаар Чөөндөн гэдэг нэг ахмад ажиллаж байсан. Тэр өгчм маань одоо өр хөвгтөн зүтгэл манай Эрдэнэтэд дуулын үйл өр хөвгтөн зээнэр тэр хүмүүс бол зөвхөн геологийн тосгонд манай бүх одоо төрийн байгууллага цагдаагийн хэсэг нь тэнд эмнэлгийн хүүхдийн цэцэрлэг яашин бүгд гэрт байлаа шүү дээ. Гэрт. Тэр үед чинь кино ирэхээр нүүдлийн кино, зөөврийн нүүдлийн кино гэдэг дээр үед байдаг. Кино ирээд гарахад тийм том брезентэн асар дотор гардаг байлаа. Тэгээс үүлд нь илгээлтийн ирснээс хойш нэг модон жижиг намхан клуб юм бариад Оросууд барьсан. Тэгээд тэр дотор үнэгүй кино үздэг байлаа. Дараа нь тэр маань нэг цаг хугацаанд бас үнэгүй гардаг мөртлөө цагтаа хаалгыг барьдаг нэг тиймтэй журамтай. Ер нь яг хөдөөний дүүдлийн маягтай ингэж эхэлж байсан. Зүгээр ер нь бол тэр үеийн ингээд нөхцөл байдлыг одоо бид нар эргээд дурсахад ер нь бол тэр үед зөвлөлтийн орсуудууд маш их ирж байсан. Ирж байх тэр хүмүүс бол байр орон сууц байхгүй. Тэднээс Монгол гээд нэг удаа өгөөд хооронд бөөнө Монгол өрөөрөө төр амдэрчгээд тэр говьд нэг барак байсан байдаг. Барак байсан бол 14 хоногт байдаг байлаа шүү. Одоо нэм том барак гэж. Тэгээд тэр байшингуудыг одоо өөрөөсөнд нь өрөө заагаад өгчин тэр хүмүүс бол өөр газар ажиллана. Жишээлбэл тэр нэгэн тракторын жолооч ч юм уу юу ч юм таксирнээ тэр хүмүүс чинь бүгд орон цагаар очиж өөрийнхөө нөгөө заасан жижиг өрөөгөө төргийн ашиглалтанд оруулахын тулд тэр барилга дээр бүхэлдээ тийм баг болж өөрснийхөө юунд ажилладаг байсан. Ийм сонин төвхтэй. Нэг удаа бас ахнат ингээд гэр өгцөн нөгөөдөл чи гэрээ барих гээд учрыг олохгүй тооно хаалгаа яг зөв харуулж чадахгүй эсвэл хаалгаа доош нь харуулж идэх ч юм уу тооно буруу харуулж идэх ч юм уу тэгээд монголчуудын тулцаатайгаар дараа гэрийн жинхэнэ ном журмаар нь барьж өгчээсэн гэх мэтлэн маш олон сайхан тийм дур зүтгэл төвхөд байдаг. Ер нь бол тэгээд тэр үеийн одоо ингээд бодоод ярихад тэр манай Эрдэнэт бол үнэхээр маш тийм их түргэн хугацаанд
маш амжилттай баригдсан ийм үйлдвэр хот. 75 онд суурийг тавьж ирсэн Эрдэнэт 78 онд том үйлдвэрийн Эрдэнэт үйлдвэрийг 75 онд үйлдвэрийн сууч тавигдсан, 76 онд үйлдвэрийн сууч тавигдсан, 75 онд хотын сууч тавигдсан. Тэгээд тэр 2 жилийн дотор Эрдэнэт үйлдвэрийг цогцоор нь бариад уурхайгаа төр суултыг хийгээд тэр баяжуулахын ботлох бүх юм технологийн дагуу бүх үйлдвэр ингээд ашиглалтанд орсон ийм одоо 2-3 жилийн дотор. Тэгэхэд Эрдэнэт хотын маань байр байсан бас орон сууцуудыг 1-р микро төржигээр тэр одоо нэгийн 1 2 3-аас 5 6 хүртэл наадлын тугай нөгөө саарл байшингууд энэ байшингуудыг бүгдээр ингээд тэгээд ер нь маш түргөө 78 он гэхэд бол тэр 1-2 микрын нэлээд олон орон сууцнууд үйлчлэгээний бас урд дугуй хойд дугуй гэдэг үйлчлэгээний төвүүд нь гэх мэтлээгээд юм нэг бүгдийн цогцоор нь маш түргэн хугацаанд барьсан юм гайхалтай бүтээн байгуулалт. Нөгөөд нэг утгаараа болохоор бас Эрдэнэт зөвхөн Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотыг бариад зогсоогүй тухайн үедээ Монголд хамгийн том хэвсний үйлдвэр, хамгийн том хүнсний үйлдвэрийг бас барьж байгуулсан. Энэ мэтчлэн манай Эрдэнэт бол үнэхээр яах чаргагүй зууны бүтээн байгуулалт гэдэг нь яах чав хинч бодсон хинч яасан юм зууны бүтээн байгуулалт энийг бүтээн байгуулахад оролцсон өнөөдрийн 40 жилийн өмнө энэ хотын төлөө энэ юмд гар бие оролцож байсан тэр ахмадууд одоо ажиллаж байгаа тэр хүмүүсийн маань өвөө эмээнэр нь аав ээж нар ийм агуу сайхан бүтээн байгуулалтыг болгож өнөөдрийн сайхан Эрдэнэт хотыг одоо хойч үедээ сайхан хүлээлгэж өгсөн байгаад энэгээр бол манай ахмад үе маань их бахархаж бас ингээд явдаг. Өнөөдөр ч гэсэн баярын хурал дээр бас нэлээд сайхан олон миний таньдаг ахмадууд маань бас төр засгийн хүндэтгэл хүлээж бас шагнал хүртэж байгаа надад сайхан баяртай санагдчихлаа. 1975 он гэхэд Эрдэнэт хотын маань анхны барилгын суурь тавигдж байлаа. За тэрнээс өмнөх одоо жилүүдэд бол дандаа Монгол гэртээ бол байж исэн гэд ингээ ярьж байна. Тэгэхээр би эндээс бас нэг юм асуулт асуух гээд байгаа. 3 жилийн хугацаанд одоогийн Эрдэнэт хотын маань суурь тэгж хурдан өсөж хөгжижсэн. Тэгэхээр тухайн үед хүн амын тоо ер нь яг хэд байсан болоод тэгж хурдан 3 жилийн хугацаанд энэ том бүтээн байгуулалтын одоо их суурийг тэгж хурдан бас тавьж чадваа. Тэр бас нэг онцлогонд эдгээлтийн эзэд гэж бүх 18 аймаг 2 хотоос ирж байсан. Тэр залуучууд бүгд гэр бүлгөө одоо хөдөлмөрийн эдгээр насны дээр ирсэн тийм залуучууд нэгдүгээр. Нөгөө талаараа зөвлөлтийн одоо мэрэгжилтэн ажилт зөвлөлтийн дээр 16 республик 15 республикээс ирсэн маш өндөр чадвартай мэрэгжилтэн ажилчид энийг бүтээн болгосон. Нийт нэг яг тухайн үед ажиллаж байсан хүмүүсийг бол одоо тэр бичиг баримтын юм дээрээс хараад түүхээс хараад үзэхдээ 10,000 хүн ажиллаж байсан байгаа. Гэхдээ тэр хүмүүсийн маш их одоо нөр их хөдөлмөр тухайн үед бол ерөөсө Эрдэнэтэд өдөр шөнө гэж ялгагддаг байлаа шүү дээ. Маш их өдөрч шөнөч бүх ээлжээр ингэж ажилладаг. Энэ барилга хотын бүтээн босголтын төлөө ингэж ажиллаж байсан. Нөгөө нэг утганд бол маш өндөр зохион байгуулалттай. Яг нэг ясандаа бол бараг хагас зэргийн зохион байгуулалттай ингэж ажиллаж энэ үйлдвэр энэ хотыг бол ингэж ашиглалтанд оруулсан байгаа. Тэгэхээр үнэхээр энд одоо зөвлөлтийн хүмүүсийн одоо үнэхээр тэр хүмүүс одоо Оросын ард түмний бас ач хавьяаг бол бид нэр мартахгүй байж болохгүй. Энд бол маш том Монголд хийж өгсөн том бүтээн байгуулалт. Энэ маань ч гэсэн өнөөдөр энэ зах зээлийн хүнд үйт ч гэсэн эх орны маань бас эдийн засгийн бас хүнд ачаа нуруунд дээр үүсч гэж давж гарлаа. Өнөөдөр ч гэсэн манай Эрдэнэтийн үйлдвэр маань Монголд бас тэргүүлэх том хөрөнгө оруулагч том үндэсний үйлдвэрлэгч болоод ингэж хөгжиж явж байна. Тэгээд энэ дагуугаар дээр нь бол манай Эрдэнэтийн бас нэг авах агуу бас юу чанар бол Эрдэнэний уулны зэсээс энэ Эрдэнээс бас илүү оюуны Эрдэнэ манай Эрдэнэт цугларсан болоо гэж боддог. Яагаад гэвэл тэр олон газрын олон хүмүүсийн ингэ тал талаас ирсэн тэр хүмүүсийн одоо үр хүүхдүүд
тэр ховдын залуу дорнодын охинтой суудаг ч юм уу тийм ээ. Өмнө говийн хүүхэд хөвсгөлийн охинтойч гэрэлдэг ч юм уу. Гэх мэт ийм нэг өсөндөө Монголын бас тийм гоё нэг өсөнд селекц гэж ярих юм уу да. Тэгээ тиймэрхүү явагдсан. Тэгээ тэр гоё ген бол өнөөдөр манай Эрдэнэтэд ингээд мэдрэгдэж байгаа. Манай амьдарч байгаа улсууд бүгд ярьж байгаа. Манай Эрдэнэтээс үл ингээд төв дэлхийн бас алдар цуутай тамирчид ус гарч ирж байна. Нөгөөд нэг утгаараа бол бас төв дэлхийд эрдэм оюунаараа яасан одоо тийм ухааны генүүд бас төрж гарч байна. Ерөн зүгээр манай Эрдэнэтээс өөр газар ингээд Америкт сурсан мэрэгчид одоо энэ зах зээлийн үнд бэлтгэсэн маш олон сайхан хүч залуучууд одоо бэлтгэсэн маш өндөр улсралтай залуучууд байдаг. Би нэг бол ингээд зарим нэг манай Эрдэнэтийн хүүхдүүд энд тэнд яваад таарлахад сайхан бахархмаар байдаг. Шүтээсийн захирал гэх чинь манай Эрдэнэтийн залуу байж байгаа чийд. Гэх мэтлэн манай Эрдэнэтийн бас тэр ухааны югаар бас гайхуулах, бахархах бас тийм бас нэг гоё бахархах зүйл нь бас энэ байдаг. Тэгээ нөгөө нэг утганда манай Эрдэнэтийн сая миний түрүүний ярьсан бүтээн байгуулалтыг үнэхээр төр засаг маань бас өндөрөөр үнэлж Зүхбаатарын одонгоор өнгөрсөн жил манай Эрдэнэтийн маань шагнасан. Тэгээ энийг бол манай эрдэнэтчүүд бас үнэхээр бахархалтайгаар бүх эрдэнэтчүүдийг шагнасан шагнал гэж бодож хүлээж авсан байгаа. 1976 онд үйлдвэрийн маань одоо суур тавигдчихлаа гэд. За тэгээд 2 жилийн дараа гэхэд ер нь бол үйлдвэр одоо бүхэл тэр нутаглан баяжуулах хэсэг бүхэл хэсэгтэйг бол хүчин чиглэлээр ажиллахад бэлэн болж орж илаа. Тэр үед Монгол талаас үйлдвэрийн анхны захирал одоо хэн гэдэг хүн байв? Тэр үйлдвэрийн анхны захирал Лавгсран гэдэг хүн байлаа. Манай Эрдэнэт үйлдвэрийн хамгийн анхны Монгол төмөц замын юунаас цуг ингэж ажилласан. Тэгээд Лавгсран гоо даргын маань одоо маш манай Эрдэнэтийн үйлдвэрийг ч гэсэн бас маш эрч хүчтэй барьж байгуулсан шүү дээ. Би бол Эрдэнэтийн яг ГОК-д бол 75 онд Эрдэнэт үйлдвэрийн нэр дээр зөвлөлт улс курс, өрмийн курст яваад тэгээд 76 оноос эхлээд энэ Эрдэнэтийн үйлдвэрт одоо харьяанд ажиллаж эхэлсэн. Тухайн үеийн уурхайн барилга байгуулсан тэгээд хөрс уулдан дээр нь өрмийн туслах машин, өрмийн машинчаар ажиллаж байлаа. Тэгээ энэ үед бол бас ерөөсөө Эрдэнэт үйлдвэрийн маань ч гэсэн тэр 2 жилийн дотор уулынхаа хөрсийг хуулаад зэс Эрдэнэний нийл гаргаад дараа нь үйлдвэрийн ажилтнанд тэгээд авч явахд бол бэлэн болгосон. Үйлдвэр яг баригдаад дуусахад дараа нь уурхай зэс юугаа баяжмал хөдрөө гаргахад бэлэн болгосон. Ингээд маш нарийн тооцоотой зохион байгуулалттай ингэж манай Эрдэнэтийн бүх одоо процесс бол хот байгууллагаас ахуулаад үйлдвэр байгуулах хүртэл бол маш нарийн зохион байгуулалттай явагдсан. Өнөөдөр энэ ч гэсэн өнөөдрийнхөө үйл ажиллагаанд бидний ч гэсэн одоо амьдрах ажиллах тэр мэрэгжилд одоо агчлаа явахад бол маш их хувь нэмэр оруулсан. Ер нь хаа газар диктатур зохион байгуулалт сайн байна. Тэр газар л амжилт бүтээл өрнж байдаг тийм учиртай. Тэр утгаараа манай Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотынхан бол хаач явсан нүүр бардам ажиллахад бол ажлын мэдлэг чадвар, ухаан бодол тэгээд ерөөсөө эрч хүч бүх юмараа манайх Эрдэнэтчүүд бол дандаа манлайлж явдаг юм гайхалтай хүмүүс. Энэ бол бас манай Эрдэнэтийн өөр юм маань амьдралын хэв маяг л энд их нөлөөлдөг байх гэж бас ойлгож байгаа. Яриул одоо маш их юм би цаг багны учраас авчилж яриад байна. 78 онд үйлдвэр ашиглалтанд ороход хөдөрч гисэн анхны үгэлд бол тэр бэлтгэгдчихсэн байсан гэдэг чинь л да. Тэгэхээр анхны тэсэлгээ бас яаж хийгдэж исэн бол одоо яг хизээ исэн бол
Анхны тэсэлгээ бол 76 оны 6 сарын 11-нд хийгдсэн. Энэ тэсэлгээ бол нөгөө тэр тухайн үед намын их хуралд нээлтийн өдөр байсан. Тэгээ тэр өдөр яг энэ тэсэлгээ хийгдсэн байдаг. Ер нь бол манай Эрдэнэт үйлдвэр уурхай маань бас өөрөө ашиглахад бас нэлээд хүнд уулын нөхцөлд маш өндөр уул, тэгээ мод урд нь ерөөсөө ямар ч зам харгуй байхгүй. Тийм газар энэ уулын орой дээр ингэ тойрч зам гаргаж очиж тэгээ тэнцэгээс нь хөдрийнхээ илэрцийг хөдрийн гаргаж авах. Тэр хөрсийг хуулах зүгээр нэг юмны хөрс суучж байгаа биш. Тэр маш их зузаан 10-аас 15 метрийн зузаантайгаас ахуулаад тийм их зузаан чулууг хуулж иж маш их хэмжээний одоо шороог зөөж асгаж дараа нь тэр уурхай маань ашиглахад бэлэн болгосон байдаг. Тэгэхээр бол энэ үнэхээр маш нөр их хөдөлмөр орсон байгаа. Би өнөөдөр Эрдэнэт хотынхоо тухай Эрдэнэт хотын маань баярын өдөр учраас ном эргэлгээд уншиж байлаа. Эрдэнэт хотын одоо анхны үүсэл хөгжлийн тухай яаж хөгжиж ирсэн болоо гэх. Ингээд ер нь онуудыг хараад тахад них их олон одоо хугацаа шаардахгүй тал тийшээ хурдан хөгжиж ирсэн одоо байж харагдсан надад оны хувьд. Нэг хоёрдугаар микэр ер нь бол зэрэг баригдаж эхлээд тэгээд одоо эмнэлэг маань баригдаж эхэлсэн байсан. Анхны нөгөө барилга байгууламж гээд ингээд хэлж ирсэн. Яагаад би ингэж хурдан одоо эрдэмтдүүд маань нэг зэрэг ингэж хөдөлж ийсэн болов гэж бодож гайхаж байлаа. Гэхдээ энд бол хамгийн чухал юм нөгөө төрийн бодлого маань их зөв байсан. Төрийн бодлого энэ дээр маш их анхаарал тавьж тэр зөвлөлтийн талаас ч гэсэн Монгол талаас ч гэсэн их зөв бодлого явуулж ийж одоо энэ дээр бол Сэдэн Балдаргын оруулсан гавьяа бол үнэхээр их шүү дээ. Нодлон Сэдэн Балдаргын 100 жил байгаар энэ бол нэлээд тод том руу яригдсан байгаа. Гэхдээ тухайн үеийн ер нь төр өөрөө их бодлого зөв байж гэмээж нь ямар ч үйлдвэр ямар ч уурхайг ингэж сайхан болгож болох юм а. Ард түмнийхээ ард түмэнд өгөөжтэй ийм сайхан бүтээн байгуулалтууд болгож болох юм а гэсэн үлгэр жишээ бол манай Эрдэнэт байгаа. Өнөөдөр би бас гайхаж явдаг байхгүй. Оюутлахой гэдэг Эрдэнэтээс хэд дахин том 4-5 дахин том тийм том үйлдвэр яг Эрдэнэтчгээ ашигласан бид нар өнөөдөр ингэж одоо өөрсөнд ордсон суухгүй. Бид нар өнөөдөр Солонгост очиад солонгосуудад ингэж боол болж ингэж явахгүй л байхгүй. Сайхан залуучууд боол болгож явуулахгүй л байхгүй. Харин би зарим нэгэн тоглоод хэлдэг юм. Бид нар бол өөрснөө бараг солонгосуудыг авцараа зарах тийм түүхэж удсан өөрснийхөө энэ баялаг ирчүүч Монгол хүнийхээ хиймэрсүүлдийг ч удсан тийм улсууд тэгтэл өнөөдөр яг иймэрхүү хэмжээнд бас очиж явж байгаа харамсмаар байдаг. Тэгтэл бодит жишээ маань Эрдэнэт өөрөө ингэж болцсон бидний хажууд бид нар өөрснөө бүтээн байгуулсан Монголын ард түмэн бүтээн байгуулсан ингээд эх орныхаа хөрсөн дээр байж хахад энээсээ бас жишээ аваад тэр босод үйлдвэрүүд манай сайхан явж болдгоо болоо даа гэж боддог. Хойшд бол энэ ирээдүйн залуучуудын ухаан бодол эсрэг үтсэн гарсан юм их учраас энийг бол сайхан залруулж зөв болгож ирээдүйн ах トゥ залуучууд өөр хүүхдүүд ач зээнэрт бол сайхан боломж гарах байх гэж бодож явдаг л да. Энэхүү үйлдвэрийн маань өдөө хүртэл авч явахад бол маш олон мэргэжилтнүүд бол энэ үйлдвэрт нөлөөтэй. Тэгэхээр анхны одоо Монгол мэргэжилтнүүд маань ямар хүмүүс байсан юм болоо ер нь хизэнээс бас энэ мэргэжилтнүүдтэй сайн бэлтгэж хийсэн юм байдаг юм бол. Ер нь бол энэ яг энэ том үйлдвэрийг барихад бол тэр боловсруучны бодлого дээр их анхаарсан байдаг. Бид нэр ингээд курст энд ажиллаж барилга дээр ажиллаж байсан тэр илгээлтийн эзэдээс жилийн дараа 75 онд ингээд бас шилд сонгоод уурхай бүх чиглэлээр төрөвчлсөн курс гээд нэг жилийн хугацаатай тэр сургалтанд явуулсан. Өрөм уурхай бүх жил баяжуулах үйлдвэр. Тэгээд 78 оноос эхлээд энд инженер техникийн ажилтнуудыг бэлдэж эрхүүд бас оюутнуудыг бүр 78 оноос эхлээд бэлдэж ингээд юунд бас дээд сургууль явуулсан байгаа. Уралын, эрхүүгийн, Москвагийн, Ленинградын бүх чиглэлээр зөвлөлтийн бүх дуугархай том сургуулиудад. Тэгээ энэ боловсон хүчнүүд бол ингээд дараа нь
бэлтгэдэг 80-аад оны үед зарим хамгийн түрүүчин 78 онд ирж ирсэн л да. Тэгээд тэр хүмүүс нь бэлтгэдэг ирэхэд зөвлөлтийн мэрэгчлэн ажилчдуудыг орлон ажиллах тийм нөөц боловсруулалтыг манайхан өөрснөө бодлогоор бас төрийн бодлого гэж яриад байгаа. Бодлогоор бэлтгэсэн. Тэгээд тэр утгаараа ч дараа нь ингээд манай монголчууд өөрснөө дараа нь отхон билег захирлуулаад гарч ирэхэд нөгөө эхэлж монголчуудыг бас ерөөс аль болохоор орлогч байхгүй хаяа ингэж ингэлж зарим нэг зээхийн даргыг монгол хүнээр тавьж зарим нэг зээхийн даргыг монгол залуучуудыг дэвшүүл тавих мэтлэн ингээд баг багаар сургаж тэгж байгаа. Одоо тэр үед бол зөвлөлтийн мэрэгжилтэн 70% зөвлөлтийн мэрэгжилтэн когт ажиллаж байсан бол өнөөдөр бол одоо зөвлөлтийн мэрэгжилтэн бол манай 5 ч юм уу 7 ч юм уу бага хэмжээгээр болсон. Тэгэхдээ өнөөдрийн манай залуучууд бол энэ үйлдвэрийг чөлөөтэй авч яваад дээр нь бас оюутлогоо бусад одоо мак ч юм уу том уулуурхайн одоо компаниуд бол манайхаас урилгаар мэрэгжилтэнгүүдээ авчиж ажиллуулж шít. Гаднаас Эрдэнэтээс мэрэгжилтэнгүүдээ ингээд Монгол залуучуудыг мэрэгжилтэн болгож урьж ажиллуулж явах жишээтэй. Тэгэхээр бол манай монголчууд өөр их маш их тийм нөөц байдаг. Зөв өдөр зөв зохион байгуулах юм бол манай Эрдэнэтийн жишээгээр ингээд маш олон үйлдвэрүүд сайхан ажиллах боломжтой байгаа юм л да. Та бол 1976 оноос хойш за тэр оноос хойш өдийг хүртэл Эрдэнэтэд байж Эрдэнэтийг энэ бүтээн байгуулалт гар бие оролцож өгөхөд одоо тань магадгүй та очиж одоо Эрдэнэтэд очиж үзээгүй тэр булан хэсэг бол танд бол байхгүй байхаа гэж бодож байна. Ягаад гэх юм бол тэр анхлаар тэр 75 онд анхны барилгыг байгуулгын суурийг бол хамт тавьж ирсэн хүн учраас тэрнээс өксүүлээд одоо ингээ 2017 он тун утга 18 он ингээд гарах гэж байна. Одоо ингээд та харахад эргээд нэг харахад бас юу гэж хэлмээр санагдаж байна. За үнэхээр бол одоо манай Эрдэнэт үйлдвэрийн хувьд уурхай хувьд гэхэд 3 дахь үе маань гараад ирсэн ажиллаж байна. Одоо би яг миний нүдэн дээр. Эрдэнэт маань яг мэдээж зах зээлийн чуурга нөгөө бас юу дамжсан нийгмийн ингээд завсрын үед бол жоохон Эрдэнэт хотын маань хөгжид бол төр зогссон л доо. Эхнийхээ хөгжсөн эрч хүчээр бол явж чадаагүй. Тэр бол мэдээж одоо бүх олон төрлийн улс төрийн ингээд тогтолцоо бүх юмны өөрчлөлтөөс болж тэгсэн хэрнээ Эрдэнэт маань үйлдвэр маань өөрөө зогсож байгаагүй бүдэрчээгүй. Манай Эрдэнэтийн маань хөгжилч гэсэн бас баг багаар ч гэсэн явж байсан. Тэгтэл яг сүүлийн хэдэн жил бол үнэхээр манай Эрдэнэт яг жинхэнэ нөгөө эрчээ аваад явж байгаа сайхан хурдны машин шиг сайхан хөгжлөн гээд илт хүний нүдэн дээр, нүүрэн дээр ингээд нүдэн дээр сайхан явж байна. Ер нь бол одоо манай зам харгуйнууд ингээд тавигдсан одоо байдлуудыг чарах тэгч саяны тэр гэрэл гудамж ер нь Эрдэнэтийн маань өнгө төрөгч гэсэн их сайхан болж байгаа. Ер нь бол тэгээ манай одоо сүүлийн үед ерөөсөө миний 74 онд байсан ирсэн одоо ингээд 17 он гэдэг ингэж энэ 30 40 жилийн дараа бол үнэхээр нөгөө нас бинт ирэх хүнс нас биг үтсэн ирэх хүн 40 хүрсэн дөрөөж хүрсэн ад гэдэг шиг жинхэнэ эрч хүчээ би юун тэнцсэн сайхан Монгол ирэх хүн шиг тийм сайхан эрчтэй хүчтэй тийм хөгжлийнхаа жинхэнэ гараан дээр гарчсан яваад нь баярлж яадаг. Үнэхээр хүн болгон өөрснөө мэдэж байгаа. Гэхдээ ер нь бол сайн садам тухай янз бүрийн юм байж л байгаа дутагдaltaй юм. Гэхдээ манай Эрдэнэтийн дээр одоо төгжрэл сайн ингээд гарч байгаа. Энэ бол Эрдэнэтийн хүмүүсийн амьдрал дээшилсэнтэй холбоотой машин нэг техник маань олон болцонтой холбоотой л байгаа байхгүй юу. Тэгээд дээр нь бол энээс үүдээд Эрдэнэт маань өчөө сайхан замтай болно мэдээж. Өчөө хөгжлийн маань хот маань өчөө тэлэх шаардлагатай болчихж байгаа. Ингээд өссөн өсөг хөгжил маань өөрөө биднийг өргөжлүүлэх тийм темпэр ингээд уриал дуудаад байгаа нэг хэлбэрлэл гэж би ойлгож явдаг. За тэгэхээр бид бүхний одоо 41 жилийн түүхийг ингээд ярина гэдэг бол их дэндүү урт түүх. Гэтэ танд өнөөдөр бидэнд энэ баярын өдөр цаг зав гаргаж Эрдэнэтчүүдэд маань 1974 онд Эрдэнэт хот маань ямар байж байгаад одоо ингэж сөнөрлөн босож байгаа юм бэ гэсэн бахансан
их сайхан амтлаг яриаг өрнөсөн танд маш их баярлалаа. Дээрээс нь мөн тэр оноос өксүүлээд 100-ны манлай үйлдвэр бүтээн байгуулалт боллоо нь өөрийнхөө хүч хөдөлмөрийг зориулж яваа танд эрдэмтдчүүдийн өмнөөс баярлалаа. Дахин баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ Эрдэнэт хотын маань төрсөн өдөр бол үргэлжлэн хүрсээр байгаа. Яг одоо бол талбай дээр баярын үйл ажиллагаа маань бол үргэлжлэн явсаар байгаа. За бид хийсэн хугацааны дараа та бүхэндээ баярын үйл ажиллагаанаас ирсэн сурвалжлагыг хүргэх болно.